Хийдэг ногоо ямар гайхамшигтай вэ? Цэцэрлэгт баяр баясгалтай өнөөдөр сухах болно. Надтай хамт ирээрэй, ногооны ид шидийн ертөнцийг удахгүй харах болно. Хүмүүс улаан лор луван маш олон. Буцай цэцэрт байцаа өөр хүсэлт билээ. Тэдэнтэй уулзаж хөгжилтэй өнгөрөөгөө ява хийдэг ногоо 6 саяхан шилтэц. Гайхамшигтай гэрэлтсэн цэцэрлэгт ногоон ярьдаг гог бач нолхож зугаалж явган. Төмөс хэлж байна, би энд олон жил байсан, би чамайг хүчтэй болгоно найзаа хайз. Улаан лойл баяртайгаар оролцож байна. Витамин ихтэй намайг магтаарай. Чи ноён дээрч нүд нь томорч вау ногоо ярьж чаддаг, энэ үнэхээр гайхалтай. Товч унгааж хэрчиж жигэнтэрэ ногоон эрүүл амттай амтан цэцэрлэг ширэн хүртэл ямар үзэмжтэй вэ? Ногоо амттай үнэхээр байгаш цогтантэй. Тууж унгааж хэрчиж жигэн дээрээ ногоон эрүүл амттай амттан цэцэрлэг ширэн хүртэл ямар үзэмжтэй вэ? Ногоо амттай үнэхээр баяр баясгалантай. Томс хорсны дор ургадаг гоги хэрж байна тандал тэд ургахаар дуртай. Улаан лооль нарны гэрлийг хайлдаг уус нь үзэмшийг өргөдөг. Ургаж байна яг одоо хамгийн тохиромжтой цаг. Овон гүн дор үхдэг буцай томорч иргэн тойрон ургадаг. Ногоо бүр өөрийн онцгой арга байдаг. Тэдний тухай сурах нь маш хөгжилтэй өдөр. Тууж унгааж хэрчиж чихэн дээрээ ногоон эрүүл амттай амттан цэцэр шилэн хүртэл ямар үзэмжтэй вэ? Ногоо амттай үнэхээр баяр баясгалан тоо. Коги хөрс ухаж юу болсон бэ? Шинэхэн дуугүй төмс. Чино улаан лооль түүж байна улаан боллоо. Буцай бэлэн бол тэр хөрснөө шууд. Ногоогоо авлаа, одоо хоол хийх цаг гал тогоон тар. Ногоо бэлэн ямар хөгжилтэй вэ? Бүгдэд зориулсан хутгайтай хоол хий. Ногоо витаминтэй бидний хүчтэй болгодог, энэ үнэн шүү. Бүх амьтанд чи зөв мэдрэх болно, эрүүл оноо чамайг гэрэл түүждэв. Тухай бэлчин бид өлсөж дүүрлээ яриа хийдэг ногоо бидэнд баяр баясгалан өглөө. Коги ба чино аз жаргалтай гэрэлтсэн ногооны ачаар би зөв мэдрэмжтэй байна. Ногоогоо идэх хөгжилтэй бөгөөд үнэн. Эрүүл аз жаргалтай бид суралцаа үргэлжлүүлэх.